За, бүгдээрээ сайн байцгаана уу? За, хүүхэд гэх хүсэл мөрөөдлийн ертөнцид хөл дээрээ тэнцэж байгаа бүх хүүхэд багчуудаа олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд хүргье. За, өнөөдөр мэдээж одоо аварга раман челленж маань явна. За, тусгай дугаар. За, өмнө нь бол 10 минут явдаг гэсэн бол харин энэ удаа хүүхэд багчууд маань оролцож байгаа болохоор 5 минутанд хэн хамгийн түрүүлж эцэст нь одоо мастер рамен болно. Тийм болохоор өнөөдрийн ялагчийг бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. За, тэгээд оролцогчтойгоо танилцъя. Нэр нь нэмлээ. Чимслээ. Чин хүслэн. За, манай хүн Тамирлаа. Тамирлан. Манай найз Суурагчаа. Сугар агчаа. За, Сугар агчаа, Чин хүслэн, Тамирлан гурав өнөөдрийн дугаард оролцсон. За, тэгэхээр ер нь ялагч болохыг бодож байна уу? Бодож байгаа. Энэ хоёрыг бол барах уу? Бархахаа л гэж бод. Чи бол хамгийн бондгор харагдаж шүү. Чамд бол их найдвар байна. А чи бол хамгийн бэрхүү харагдаж байна. Чамд бас их найдвар байна. Ер нь юу гэж бодож чинь? Чи энэ хоёрыг барах болоо? Даамаахгүй. Энэ хоёр чамд амжих болоо? За, манай Сугар агчаад. Яалаа шүү дээ. Сугар агчаа бол бас их соотон хөхт байна. Чихт илтэй, игдүүтэй. Тийм болохоор бас юм чи их таамаглашгүй байдаг. Тийм болохоор одоо хийн ялагч болох надад бас сонирхолтой байна. Тэгээд хамтдаа эхлүүлцгээе. За, тэгээд амтад хөгжилтэй галзуу челленжээ бүгдээр эхлүүлцгээе. За, рамен авъя. Коничива, арашимасэ. За. За, өнөөдөр манай хамгийн амттай, хамгийн хөгжилтэй, хамгийн галзуу гурван рамен мөн нэглээ. За, байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж л та. За, байж байгаа, савхаа тавь. Мага савхаа тавиарай. Би юм шудраг бус юм дургу шүү. Яг зэрэг эхлэн шүү манайх. За, савхнуудаа тавиад хоёр гараа яг гуян дээрээ тавьчих манайх. За, хамтдаа 5 долоод эхлүүлцгээе. За, тэг өнөөдрийн мастер рамен маань хэдхэн мөчийн дараа тодрон 5 минутын дараа. Гэхдээ энэ гурван хүүхэд маань чухам юу болохыг бас таашгүй байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа тодруулцгааг хамтдаа 5 долоо шууд эхлэн шүү. 5 4 3 2 1 Яса! Сав сав! Тэр минут минут тэр үлээн штэ, үлээлт үлээлт бас айгуу сайн явна штэ. Нэг идэл ар дээрээс нь хоёр ч ажиллаад хилээрээ шууд хойшоогоо түлхэл. Би бас юм идээгүй ирсэн. Өөсч юм. Хажуунаас нь халбагдаад орчмол сагж байна. Манай гурав ер нь бол хүүхдэл юм чинь нэг гин цагаахан байна л да. Би бол тэр хүүхдүүдийн орноос бол яг урд өдрөөс сойцсон байх байхгүй. Өглөөний цагаан уусан юм уу? Уугаагүй юм уу? Уул нь сойлттой байгаа юм байна. Өө, одоо нэг хүүхдүүд айхтар юм уу? Манай дэлтэг өглөө хоолоо идсэн юу? Цагаан уусан юу? Уугаагүй. Йоо. Алах юм. Чи цагаан уусан юм өглөө? Уусан. Өө, чи одоо тэгээ хотод чинь дундуур байгаа шүү дээ. Тэгвэл чи хажуу юм шингийн юм ууж хардаа даруулж шүү дээ. Гоё юм дөө. Бас энэ хүмүүсийн насан дээр бол би бол маслтаа талах, сахартай иж бүрэн айгу цөөхөн олддог л байлаа да бас. Дан талахыг цаагаа хар цаагаа чихэртэй болгож байгаа дүүж иддэг байлаа. Тэгээд аавын цалин, ээжийн цалин ойрхон үед бол мас сахартайгаа байдаг байлаа. Одооны хүмүүс ч гоё юм дөө, сонголт ихтэй болцсон. Өөр хардаа хардаа яахтар хардаа халбан дээр хөргөж шít. Эндээсээ идэлж явж байгаа түн гараа зогсоо зайгүй ингээ хөргөө байж шít. За, сүүлийн 2 минут ч мархаа. Сүүлийн 2 минут. 3 минут өнгөрч. За, манай дэлгэх яаж байна? Өө, зүүн штэ наад. Тэгээ араас нь тэр ус цаагаараа даруулаад ах юм шүү. Одоогийн байдлаар бол Тамирлан бол яг илүүрхэж явж байна. Манай дэлдэх бол нэг орхон баяр юм шиг байна. Манай Тамирлан бол нэг хангаа аврах юм шиг байна. Манай өглөө цайгаа болсон. Чи хүсэл маань бол нэг гав хоёр мууг хацсан юм ааш. Ахын нь эхнэрийг хүслэн гэдэг шүү дээ. Тэгээд адилхан гэртээ ах нь орж чамаа дотор дэмжиж байгаа юм шиг. Тэр одоо наад наадлын гомж хүрсэн байгаа шүү дээ. Шууд аа наад нэг л хаац. Нэг хазаа шүдээр хоёр жижигдээд хоошоо явуулна шүү. Миний дүү чинь бас жаахан битэл ч гэсэн бас сайн гүмдэг хөвгт шүү. Маа голын залуу бол гомж ширх ширх гэж мэдэж шүү дээ. За, сүүлийн 1 минут яана тодорхгүй бол яана. За, тодорхгүй шагналыг автомат дээр хөтлөж ах нь аваад тайлбар шүү дээ. Э, ахаа та мохоо. Худлаа. Мохоо чихгүй шүү. Яана 4 минут 18 секунд. 4 минут болчихлоо. Одоо сүүлийн 30 секунд манайхаа, сүүлийн 30 секунд. Идээчтэй мүү. Зэрэг яд зэрэг дуусаач та ойрхон байна шүү дээ. Зэрэг дуусаа шагналаа хуваа авчих шүү дээ. За, сүүлийн 15 секунд ээ золгоо. Ээ ээ. Ээ, ямар заяан дэлгэрсэн юм бэ? Ялагч байхгүй. Сүүлийн 10 секунд 10 9 8 7 6 5 4 3 2 1 ээ золгоо, 3 балга үлдчихлээ. Дуусаа. Ээ. За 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 за. За, өнөөдрийн авраг рамен челленж маань өндөрлөлөө. Тэгээд ялагч тодорсонгүй. Гэхдээ ялагч тодорход бол чүд чүд байлаа. Одоо яг иймхэн энэ хата жижиг шангаар бол 2 байлаа. Тэгээд цайны албаар бол 3хан халбаг шиг л үлдсэн байна. Бусдаар бол за манай хүн гэхдээ сайн зогчээ. Чи нөө ялагч бол гэсэн яава. Тэгтээ гэсэн яава. Гомдлогоос сууж штэ. Ялагч маань тодорхойгүй ч гэсэн нэг 2-оос 3 халбыг үлдээсэн болохоор манай өнөөдрийн ялагч одоо Тамирлан маань тодорлоо гэж үзэж чинь. Тийм болохоор 200 мянган төгрөгийн нөхөө gift voucher-ыг бэлгэлж байна. Дэтгэмээс. Гэхдээ бас одоо энэ литр литр шүлийг маань энэ хамттай сайхан шүлийг бол бас овоо шингээсэн байгаа ч тийм. Ийм нэмгэн хүүхэд гэхэд адаа хаашаа хажуу талаас хартаа. Ахтаас нь сайн идсэн байгаа байхгүй. Тэгээд хоол нь сайн байд. Ер нь бол хүүхэд багчууд маань хоол нойрондоо сайн байвал одоо тэр хичээл зүтгэл те сурлага хөдөлмөр одоо урлаг спорт тэр зүйлдээ одоо амжилт гаргана гэж боддог. Тэгээ гурван оролцогчдоо бас бэлгийг гардуулъя. За Баярлаа. мөн адил одоо Япончууд одоо ямар амар тийм эрүүл тэ урт удаан насалдаг одоо ийм гайхалтай орн байдаг. Хүнсний аюулгүй байдлаараа дэлхийд одоо хамгийн гайхагддаг, сайшаагддаг. Тийм болохоор бас амттангууд маань бас Баярлалаа. олдоо Япон амттангууд байна. Тийм болохоор сахар багтаа эрүүл мэндийн гэж ийм бэлгүүд гэлж байна. За тэгээд өнөөдөр хүүхэд багчууд та нартай одоо хамт байсан баярлалаа. За тэгээд өнөөдөр чин хүсэн тамирлан сугарагчаа бид дөрөвтэй хамт байсан хүүхэд багчуудтай баярлалаа. Та бүгдийг ч гэсэн авраг раман челленжид нэгдэж за энэ газар ирж хамтдаа бас цагийг зугаатай өнгөрүүлж бас хамтдаа сайхан раманы дээрэ гэж хүсье. За тэгээд бүгдэнд нь хүүхдийн баярын мэнд хүргэе. Ичи.